Тэгсэн чинь бол ингээ бүр бүхэлдээ ингээд баахан ийм тоглоо юм юунууд л ийм чихэр байлээ. Эрзэн чихэр. Юу юм? Нөгөө нэг ингээд дотроос нь ингээд хэлбэр гарч ирнэ штэ. Тэрийг ингээ гаргаж авдаг байхгүй юу? Гаргаж авч чадахгүй бол Squid Game дээр тэгдэг байхгүй юу? Өвчинтэй хүнийг гүү гэдэг ямар аймар балконы халаалтаа болгоод тоглоомын одоо хүүхдэд тоглоулдаг юу болгоод харин коридор нь болохоор хүүхдүүд ингээд дугуй мугуй скейтборд морд унаж болдог болгоод. Коридор нь том зайтай байвал уу? Тий. Яа, жоохон жижигхэн зайтай коридортой л та. Зүүн дөрвөн замын төв. Тий, зүүн дөрвөн замд байдаг байх байхгүй. Аха. Өчигдөр хүн бас скейтборд унах гэж очсон гэж. Аа. Скейтборд аваад очсон юм. Тий. Хөлний доотоор нь хугарсан юм шиг мэдрэгдээд байгаа байхгүй. Юу аймар юм бэ. Сая бид хоёр эко байк унаж үзсэн байхгүй юу? Анх удаа эко байк унаж сурах гээд тий. Томыг нь унаж чадаадсан тий. Жижиг нь унаж байгаад унасан. Йоо, аймар аймар харагдсан. Хэрэггүй унажээ. Эко байк уу? Тий. Зүгээр штэ туршлага штэ. Гэсэн ш унаад. А? Нэг буудал хэтрээд явцдаг биш үү? Харин. Ах бид хоёр ингээд юу үзэх гээ явж байна? Байр үзэх гээ явж байна. Юуны ард байдаг байр гэлээ? Халдвартын ард. А, халдвартын ард байдаг байр үз гэсэн. Одоо би байр харах их догдолж байна. Үзэгчтэй худалдаж аваа. Аа, яадтай яадтай. За ингээ хүмүүс байр үзэх гэж байна. Тэгээд Хүлээн авч таалан сонирхно уу. Хүлээн авч таалан сонирхох. Оо. Тэгээд хамт үзээд худалдаж аваарай зөө юу. Description линкийг тавьчихъя. Тий. Линк нь description байгаа ч үгүй. Аймар уу. Аймар аймар. Хоёул 13 уулзуураас урагшаа. Хинтү үзэс ингароо. Hey. Бараг Монголын бүх хүмүүс ингээд мото хүнд юм бах та. За байр маань 13 уулзвараас урагшаага халдварт руу явдаг зам дагуу байгаа юм уу? байгаа. Тэгэхээр бол ах уу? Одоо доошоо юу? Аха. Одоо доошоо 200-аад метр л байгаа. Оо, тү тү оси инга. Халууцсан юм. За. Аймар халууцчих. Аймар халууцчих. Бүр яг унлаа. Йоо. Өлсөж байна уу? Өлсөж байна. Яа, чи ч ёстой юм. Шаардлага өндөртэй маш халууцсан, өлсөн. Гоо энэ чинь гоё гоё хоолнод байд юм шүү дээ. Халуун готол энгийн дэлхий амар байж. Яа, хоол хараад явна. Хоол хараад явж байна. Гэтэ ганц шалгуунд орж ирж байгаа юм хоол. Тэгвэл хоёулаа эхлээд юм идэх юм уу? Яхаа. Эхлээд нэг жоохон юм хумаа ярьж хийнгүүт идье заяа. Централ Моллынхоо замын эсрэг тал. Wait a minute, wait a minute. Хоёулаа ер нь бол байран дээр ирж чинь заяа. Аха. А ер нь бол энэ хавьд чинь ингээд энэ одоо энэ байрнууд энэ ингээ харахаар хуучны байрнууд байгаа биз? Аха. Энэ хуучны Оросуудын барьж өгч байсан байрнууд байхгүй юу? Аха. Ер нь бол 5 давхар, 9 давхар, 12 давхар төрлүүдтэй байдаг. Одоо энэ хороолол мороолол танах чинь одоо эмээ чинь чамайг авахдаа хорооллоос очиж авч байгаа зү. Аха. Хорооллын тэр хавийн байрнууд одоо нөгөө буурал эмээ чинь бол хороололд байгаа биз? Хуучны байрнууд. Аха. Тэгээ хотын Улаанбаатар хотын тэнд бол Оросууд байр барьж өгч байсан байхгүй юу? Хөөрхөн челленж юм. Хөл өвчтэй байна л. Яа, хөл өвчнгүй байсан бол бүр лааж ахгүй гэж. Secret agent аанах. Secret agent. Secret agent. Би та. You're a monster. Bro is an alien. А энэ байр. Энэ байр. Wow. Хажууд нь энэ юу байгаа? Оч маань л энэ хөрхийн эмнэлэг нь яг хажуу талдаа байгаа байхгүй. Юу? Өрхийн эмнэлэг нь байгаа сте. Аа. Хажуу талаа эмнэлэг юм биш үү? Тий, хажуу талдаа яг өрхийн эмнэлэг нь хажуу талдаа. Тэгвэл өрөө хүүхэд хүүхэд өвдөө шүү гаргаж ирээд гэсэн. Тий. Харин өрхийн эмнэлэг дууцсан чинь зүгээр нэг юм уу 5 минут чи ороод ирдэг. Өрхийн эмнэлгүүд чинь ингээд. Гэрээр явж үзлэг хийдэг байхгүй юу? Тэнгүүт чи ийшээ бол хурдан орчихоор хамгийн эхэнд ийшээ орохоор хэвчээ. Байр маань за ингээд байр руу ороод ирж байгаа. Хуучны байр. Түлхүүр байгаа мага. Түлхүүр байгаа. Ороо орсон жижигтэй хуучны байр учраас ингээ ороод ирэхэд аягүй бараг гэртээ шууд ороод ирж байгаа юм шиг мэдрэмж төрж байгаа байхгүй. Тэгээ ийшээ ингээд лифт гардаг. Орцсон юм нь бол хоёр талаасаа гэсэн үг. Аль нь яага? Ийшээ лифт гардаг нь хоёулаа харъя. Ийш нь гараа байд юм уу? Ингээд лифт гардаг. Орц нь ингээ хоёр талаасаа гэсэн үг байгаа байхгүй. Лифт юм. Оо. Вау, нан. За ингээд хуучны байр учраас лифтэнд ер нь бол нэг 3 4 хүн л орж ирэхэд жижиг. Тийм бэ, дөрвөн ширхэг хүн гэж байна. Дөрвөн хүн орох. Yes. Жижигтэр лифт байгаа байхгүй. Одоо энэ дотор ингээд цэвэрлэчүүл. За энэ үүднийх нь хэсэг байгаа одоо хүмүүсээ тэрийг хараа. Хог хайж болдоггүй гэж ш. Асан хүн хог хайж болохгүй ш зөө юу. За одоо энэ үүдний жинхэнэ торгуул. Чи үүднээс рүү орч та. А үүдний хэсэг чинь ингээд давхар энэ чинь ингэж хаалт хийгээд тэгээд энэ хэсгээ дахиад өөрсдийн юм шиг ашиглаж байгаа байхгүй. Аа. Тэгээ үүдний өр баг энэ чинь ингээд дугуй мугуугаа тавиад. Тийм. Ваа. Oh my god. Oh my Би сая god. жоохон гайхаад өгөөрэй хэлсэн шүү. Oh my god. Bro. За энэ өрөөнүүд нь орж үзчих. Ямар вэ? Чамд бараг энэ байрыг бэлэглэлээ шүү. Болтгоон байна. Яа, бүр тавилгатайгаа ирд юм бэ хүмүүсээ. Тавилга, тавилга ой. Хөл хөтөн тавилга энэ чинь юу гэсэн үг вэ? Тавилгатай харина гэж энэ хүмүүсээ. Энэ харалтаа угаалгын машин байж тээ. Юу вэ? Юу вэ те? Угаалгын машин байж тээ. Бүр хоёр балконтой юм байна. Нэг нь хүмүүсээ тэнцээ байсан. Энэ вэ? Хоёр балкон. Гол нь хоёр балконтой гоё байгааз. Yes. Хоёул балкон дээр гараад үз. Хоёр балконтой байна хүмүүсээ. Худалдаж аваарай. Тэр description тавьчих. Хүүхдтэй болвол хүүхэд чинь шууд онгойлгохгүй яагаад гэвэл энэ хоёр давхар Давхар хаалгатай тий. Тийм ээ. Оо, бүр дугуйтай ирдэг юм байна. Дугуйтай. Аа, бүр машинтай, машинд бол энэ дугуйг ашиглаж болох юм. Аа, ямар аймар юм бэ? Ээ. Халаалт За энэ үү? балконоос бол харуулсан хойшоогоо байхгүй манай. болон зүүн тийшээ харсаа харуулцтай байгаа. Тэгэхээр ер нь Оо, бас залгууртай юм байна. Өглөөний нарыг бол Залгууртай юм байна. тусна гэсэн. Залгууртай юм байна. Залгуур олчоод баярлаад юм чи. Залгуур дагалдаж ирж чинь. Залгуур. За нөгөө балкон руу гараад үзье. Йоо. Бүр сандалтай ирд юм бэ. Ой чи сандалт нь ач холбогдол гэдэг юм. Наа чи харанхуй өрөө байгаа зү. Наад өрөө чинь одоо орчин үеийн байрнуудад ийм өрөө байхгүй байхгүй шиг. Харалта доторх нь нэлээн том зайтай байгаа. Аа, хүмүүсээ ингээд одоо Өндөр. юм хийгээд идэх хүүхэдтэй олон харанхуй өрөө рүү орж хөгжээрэй гэдэг. Үгүй хүүхдээ хөгжихгүй шүү дээ. Чи хувцаа хийн янз бүрийн юмнуудаа хураана. Яа. Яа үзэгчтэй. За энэ байр бол гэрчилгээн дээр 30 м квадрат гэж байгаа. Түлхүүр байна. Гэхдээ бодитоор бол Вау. бодитоор бол бараг 65 6 м квадрат. Одоо авч байгаа. Оо чи хөрөх дээд талтай. Хоёр тийм үү? Оо. Энэ бас аягүй гоё балкон байгаа сте. Ингээ гоё юу харж болох юм бэ? Хотоо харж болох юм бэ хүмүүсээ. Тий. Ингээ гоё хотоо. Оо. Энэ чинээсээ бол цэвэр зүүн тийшээ харсан харагдсан байхгүй юу? Тэгэхээр өглөөний нарыг бол аягүй гоё харна гэсэн. Хүмүүс энэ байрыг худалдаж аваарай аль нь хэлье. Их гоё юм бэ. Нээр гоё юм бэ. Йоо, ус нь гоождог юм бэ. За үлээч дээ ус нь угаасаа гоож шүү дээ. Усных нь мөнгө төлөгдсөн юм байна. Ус гоожихгүй байрыг чаана гэсэн угаасаа. Нэг өрөөд. Үгүй нөгөө нэг усных нь мөнгө төлөгдөөгүй дээ шүү дээ. Аа тэгээ усыг хаачихсан уу? Тий. Аа, ямар Энэ болохоор тэрээгүй усныхаа мөнгийг хийсэн биз дээ, хүмүүсээ аваарай. Энэ дотор бол 0-тэй юм байна. Одоо энэ 0 Хоёр өөр категоритой юм байна хүмүүсээ. Тийм, 0 угаалгын өрөө хоёр тусдаа гэдэг чинь аягүй том давуу тал байхгүй. Хөл нь шалбарчихсан л гэдэг юм даа. Зүгээр л нэг эко байк дээрээс нь унасан юм чинь. Эко байктай гэхдээ хурдаа ч авч амжаагүй шүү дээ. Дөнгөж хөдлөөл Унаал. Тэгэл 2 3 ингэж тэнцвэрээ алдаад унасан шүү дээ. За бид бол хувиа авна гэсэн тий. Аха. Би юу? Хэдийг авна? 100 мянгыг авна гэсэн. 100 мянгыг авна. 100 мянга хадгалж байгаад PC авна. Тийм, 100 мянга хадгалаад мөнгөө цуглуулж байгаа. PC авах юм. Аха. За ямар ч гэсэн зорилготой хүүхдээ. PC мэс авах гээд мөнгө цуглуулж. PC аваад тэгээд тэгэхээр ингээ өгч байгаа юм шиг гүйгээд. Нөгөөдийг ялаад. Тэгээ 10,000 авсан юм. Тэ. Тэ, би 10,000 авсан. Би жинхэнэ бизнес юм байгаас тий. Жинхэнэ Би бас мөнгөний ардаас мөнгөний төлөө бол зүгээр өгч байгаа юм шиг гүйж шүү дээ. Одоо энэ чинь хуучны байр байгаа. Тэнгүүд энэ метр квадрат бичихдээ зөвхөн энэ ашигтай талбайг нь оруулж бичдэг байхгүй юу? Зөвхөн энэ өрөө заяа. Энэ өрөө тэгээд энэ жижиг өрөө шүү дээ. А та нарын линкийн description тийм шүү дээ. Тэгнэ. Энэ жижиг өрөө шүү дээ. Энэ жижиг өрөөг нь зөвхөн тооцдог байхгүй юу? Тэгээд 30 метр квадрат гэж. А, энэ жижиг өрөө нөө. Тийм. Тэнгүүд энэ хоёр чинь нийлээд 30 метр квадрат болцоод тэнгүүд одоо энэ коридорын хэсэг чинь ийм том байгаа зү. Ийм том. А тэгээ энэ галтайгоор тооцохгүй. Энэ доторх энэ хоёр доторхыг бас тооцохгүй метр квадратанд. Юугаа тооцохгүй? Балконоо тооцохгүй. Тэгээ энэ харанхуй өрөөг тооцохгүй. Тэнгүүд эдний энэ бүх метр квадратуудыг чинь тооцох юм бол энэ чинь бараг 70 байхгүй. Тэнгүүдээ дахиад энэ үүдний хэсгийг дахиад энэ байрыг эзэмшигч ашиглана. Энэ чинь үүд хийж байгаад энэ байрыг эзэмшигч дахиад ашиглана. Саяхан ашиглалтанд орсон байр чинь балконоо хүртэл тооцдог байхгүй юу? Нөгөө 50 метр квадрат гээл тэгэн штэ. Тэнгүүд гэрчилгээн дээр энэ 30 гэсэн, тэр нь 50 гэсэн, тэр нь том юм шиг байгааз. Гэтэ яг үнэндээ тэр чинь балконоо хүртэл тооцоод бүх булан тохойгоо тооцоод 0 хүртэл тооцоод тэгээ 50 гэж тэгдэг байхгүй. Тэгэхээр хуучны байр чинь давуу тал нь одоо ийм зохион байгуулалттай байр дахиад угаасаа байхгүй. Дахиад баригдахгүй. За, баярлалаа. За. За. Баярлалаа. Ханас юм мэдгүй. Түрүүнийхээ зам байсан нөгөө. Ингээд тойроо дан хуучны байр байгаа. Энэ хуучны байр нь ингээ хуучны байрнуудын дунд байгаа энэ хорооллын доторх хэсэг байхгүй юу? Энэ аягүй тайван байдаг. Бусад хорооллуудыг бол тайван, илүү тайван. Зохион байгуулалт нь угаасаа тэгж байсан. Одоо энэ ногоон байгууламжууд хүртэл илүү хийцэн байдаг байхгүй юу? Тэр бас энэ хажууд нь тэтгэлэг мэтгэлэг байд юм уу? Тийм. Энэ юу гэж юм Баянзүрх дүүргийн хорооны иргэний танхим гэж байна шүү дээ. Иргэний танхим байх юм байна. Аа. А за, энэ цэцэрлэг хөшөөс юм биш үү? Андуурсан байх шүү, уучлаарай. Андуурсан байх шүү, уучлаарай. Аа, энэ богш зогсдог юм байна. Юу вэ? Тийм үү? Энэ цогийн хоёулаа. Аа, ASMR шүү. Яага. Сууж болж байна. А, болж байна. Болж байна. За. Аяж шүү. Одоо хоёулаа бүр ийшээ явах юм уу? Аа, хоёулаа одоо ер нь нэлээд хол зам буу..